За 20 жил өө. За Хэнтий аймгийн Дүгцэн 2 жилийн хойд зориулсан хурдан шүдлэнгийн уралдаан төхөөрөмжин дээрээс бодлоо маргаангүй сайхан эргээд. За энэ наагуур Нарангэрлийн хос хоёрын хурдан зээр тал зөөрэ гараад ирсэн харагдаж байна. Ногоон касктай хүүхдтэй зээр тал зөөрэ өнөө жилийн бэрхэт 6 өнгөрсөн жилийн нориулангийн 100 дайрагдсан хурдан зээр тал зөөрэ хамгийн ард л эргэлээ дээ. За урд талдан зээр дөрөө. За номер эхний хэдэн хүрээн дээр за дэлтэй алт хүрүү хүрээ гарч ирээд хөтөлчихсөн байна да. За нөгөө 120 номерт Увс аймгийн Давс замын уяач Банзарчин Батболдын хувийн дээр сумарсан Увс аймгийн Давс замын Баатарын амар жаргалын хурдан бугуй хоёр байна. За чийгтэй хөнгөн дүү морьд ер нь хурдан байж таарна шүү. Шүдлэнгийн уралдаан бол ер нь гал гарсан уралдаан болох нь ойлгомжтой. За 197 номерт Хэнтий аймгийн Эрдэнэ сумын Болдбаатарын наран хуугийн хурдан хүр хүрээ энэ голд явж байна. За өнгөний хүрээ хэд юм бэ? 200 юм уу? За 101 номер гэж бүртгэл дээр байлуу. За Хэнтий аймгийн Эрдэнэ сумын багш Дорж Дэрмэн Зулуунбаатарын хурдан буурал хүрээ гэсэн байх юм. За хүрэн адууд байгаад харагдаж байгаа юм да. За Дорж Дэрмэн Зулуунбаатар хүрэн буурал хүрээ байна. За наад талд нь 119 номертой Сөнтөө саран домогтой буурал хүрээ гараад ирсэн. Энэ Хэнтий аймгийн Хүндэтгэр сумын Баяр сайхны Баяр хөгийн хурдан бараалцсан өрөөнө Сэцэн хааны бүсийн айраг нөгөө Адьягийн Наранбаатарын унган хурдан морор чинь ард дээр нь гараад ирсэн байж. Өнөө жил бас хэдхэн хоногийн өмнө бас хамтдаа баяр наадам зохион байгуулсан да. Баяр сайхны Баяр хөө Цэрэн давгийн хаан харангуй нар. За Баяр сайхны Баяр хөгийн морор байна. Ам үзүүн дээр за бүтэн биеэрээ туулхандаа ер нь зөв талд нь зөв талаар нь бүтэн туулаа гараад ирсэн. За Баяр сайхны Баяр хөгийн хурдан бараал зүгээрээ өнгөлөөл эхэлсэн. За ам үзүүн дээр Хэнтий аймгийн Эрдэнэ сумын Даж дүрмийн Суланбаатарын хурдан хүрэн будан хүрээ байгаа. За хонгор хүрээний номер хэд вэ? 107 юу? За 107 номертой Хэнтий аймгийн Эрдэнэ сумын байж Эрдэнэ зогтын хурдан Юмбү зэр аймгийн бүсийн уралдааны хоёр харигтай Ховд аймгийн Чандам сумын Баатар хүүгийн бүрэн жаргалын унган номготой хурдан зээр дөрөв байна. Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдартай халтарын алтан уяг ой зологыг тааруулсан байна. За 144 номер гэж байхгүй шүү дээ бүртгэл дээр харин 145 юм уу 143 байж магадгүй шүү. За 140 номертой энэ Увс аймгийн Давс сумын байж Баатарын амар жаргалын хурдан хонгор хээр алзан үрээ байна. Банзарчин Ботолд байцлагыг тааруулж байгаа. Банзарчин Ботолд байс соёлонгийн уралдаанд хоёр үрээ харьцуулсан шүдлэнгийн уралдаанд 3 сая үрээ мордуулж байсан хээр үрээ энд гараад ирсэн байна. Өнгөний хэдэн шүдлэн чи яасан хурдан юм бэ? Энэ дэрстэй онгор дээр бол ер нь гүйцэгдэхгүй хурдан байх юм байна. За 197 орж ирж байна. Энэ нөгөө Өвөрөнгай Хэнтий аймгийн Эрдэнэ сумын Болдбаатарын наргуугийн хурдан зээр дүрээ байна. За энэ дэрсний тонгоч хур дээр бас яг бас үлдсэгээд арын морьдоо бас араас нь харуул явж болно шүү үзэгчдээ. За 28 алтан дуурт мөрдсөн өнөөдрийн шүдлэн насны морьдын уралдаанд. За 173 номертой хээр энэ дунд явж байна. Энэ Хэнтий аймгийн Жаргалтаан сумын байж Ганбаатарын манлын хурдан хээр янз хээр гэдэг төвдөн жамцын Бат ойслог төвдөн төрчийн Бат ойслогийг тааруулж байгаа хурдан хээр байна. За цаа талд нь 143 та Хэнтий аймгийн Өмнөдгэр сумын байж Лам гомбын цог хурдан хулуур байна. Аймгийн алдартай Лам гомбын цог хурдан хулуур сумын нэг сумын баяр наадмын нэг харигтай аймгийн бүсийн уралдааны нэг аман үзүүтэй хурдан хулуур байна. Голд явж байна. Цаа талд нь 170 хэд юмтай цагаан хавсан домогтой хээр. За 173 номертой хоёр Хэнтий аймгийн Жаргалтааны Ганбаатарын манлын хурдан янзга хээр гэдэг үрээч энэ хэдэн өнгөн дээр байгаа юм байна. За цаа талд нь Хэнтий аймгийн Баднорын сумын Төмөрийн Болдбаатарын хурдан хээр алзан үрээ гарч ирсэн байна. Түрүүн халиваа газар нь харамсалтай наадвараа явцсан дөнгөлж гарч ирээд. За 165 гэж номер 166 юм болоо да. За Намсраа 20 бэлгийн нэг хээр үрээ мордоод байлуу. Намсраа 20 бэлгийн За хонгор үрэл мордоод байсан да. Энэ ч хээр үрээ биш байна. Номер нь бол зөрсөн юм шиг харагдаж байгаа юм. За аврагчлаа да. За доошоо явцсан яга. За 100 өсгөс номер 132 байж магадгүй юм да. За Хэнтий аймгийн Эрлэн Дамбадаржаагийн Чулуунбаатарын хамарцгаа алт руу гэсэн энэ бараг мөн баха. Хэнтий аймгийн Эрлэн Дамбадаржаагийн Чулуунбаатарын урдан алц руу Батулгын Эрдэнэбаатар ойслогийн тааруулсан сумын алдарж Баталгын. За урд талд нь 128 ч Банзарчин Батулд ивэний хурдан хээр Увс аймгийн Давс замын Баатарын амар жаргалын хурдан хээр аймгийн алдарч Хэнтий аймгийн Гашир сумын байж Банзарчин Батулд ойслогийн тааруулсан энэ алт руу гараад ирсэн байна. За түрүүний айрагдаг онгор үрээтэй тамга нэгтэй юу? За түмэн зөгтөө ээр тамга төстэй юм шиг харагдах юм. Айрагдаг хурдан ээр тавладаг ээр За 130 хэд вэ? Баярбаатарын онгор мөн үү? За 131 номертой Хэнтий аймгийн Нөрбөдөн сумын Хорлоогийн Баярбаатарын тод янзаг гэдэг зээр дүр байна. Сумын баяр наадмын айраг хэдхэн хоногийн өмнө Хэнтий аймгийн бэрх тусганы наадамд айрагдсан арал тамгатай зээр дүр энэ гараад ирсэн оролдож байна. За Хорлоогийн Баярбаатарын хурдан зээр дүр энэ. За бэрхийн наадамд айрагдсан гэсэн хэдхэн хоногийн өмнө. За Норилон нутгийн үеч Баярбаатарын хурдан онгор. За орогчлээ да. За өнгөний 5 үрээ. Нэг нэг морины зайтай болоод авсан байна. За арын зээр дүрээний номер хэд вэ? 107 юу? За 107 номер байна. Хэнтий аймгийн Эрдэнэ сумын Эрдэнэ цогтын хурдан Ямбү зээрддэг бүрээ. Энэ халтрын алтан ойгийн энэ хурдан зээрдвэр байдаг чи энэ байна да. Аймгийн бүсийн хурлаар нэг айрагтай хурдан зээрдвэр. Хэнтий аймгийн Эрдэнэ сумын байж. За нөө гэрлийн гэлбандаа ер нь энэ чинь за халтрын алтан ойгийн энэ хурдан зээрдвэр бүр цаашаа явчлаа да. Эрдэнэ цогтын хурдан зээрдвэр бордон шинэ гараа явчлаа. За 160 хэд. За ер нь бол дандаа 3 оронтой номертой юм байна. За өнгөн дээр нөгөө баяр сайхны баяр хүүгийн хурдан бороор хэвээрээ юм байна. За ард нь 101 номертой НТМ Эрдэнэ сумын Дорж Сүлэнбаатарын хурдан хүрэн буудай өрөө байгаа. За 140 номертой халтар үрээ ард нь байгаа энэ Увс аймгийн давсан байж Баатарын амар жаргалын хурдан ярилцсан үрээг аймгийн алдарт Банзарагчин Батод ажиллагаанд даруулсан айргийн 3 дээрээс түрүүн соёлонгийн уралдаанд хурдан хонгор намун үзэнд хурдлаад бор үрээн дөрөвт хурдалсан. За Навааны нэмсрэнгийн уйсан Хэнтий аймгийн Норовлон сумын яаж Алтан тоглолын эзэр Намсраа арвин бэлгийн хурдан хонгор байна уу? За 166 номер л байх хэвээр байна. За 166 мөн үү мөн бол одоо Намсраа арвин бэлгийн хурдан хонгор байх хэвээр. За баяр сайхны баяр хүүгийн хурдан бороо таны зэрэгцээ нэг үзэгчтэй бас харуулчмаар байна. За 166 номер мөн байна. Намсраа арвин бэлгийн хурдан хонгор байна. За Алтан тоглолын эзэн Намсраа арвин бэлгийн хурдан хонгор Навааны аймгийн алдартай Навааны нэмсрэн ууган даруулсан Хэнтий аймгийн Дадал сумын oj Намсраа Навааны нэмсрэн ууган харуулж байгаа. За 101 номертой Дангад тамгатай Хэнтий аймгийн Эрдэнэ сумын Дорж Сүлэнбаатарын хурдан хүрэн буурлаараа үлдчихлээ. За Бат Банзарагчийн Батолтын оюуны хурдан хээр энд яваад байгаа. За хан харанхуй хойсон Сөнтөө саран тамгатай хурдан бороо. Ажигийн Наранбаатарын унагаан адуу юм гэсэн шүү. Морьтон үржилгийн Наранбаатарын адууны. За Хэнтий аймгийн өмнө гэсэн юм баяр сайхны баяр хөгийн хурдан бор халдсан гүрээс эцэн хааны айраг аймгийн алдарт байж Цэрэндүгийн хан харанхуй ажиллагаанд харуулж байгаа. За хэдхэн хоногийн өмнө Милалга наадам хийгээд байсан да. За Банзарагчин Батолтын хурдан оюуны хурдан хээр рүү ирсэн дээ. Баатарын амар жаргалын хурдан хээр рүү тохоод ирсэн. За 3 дээр 101 номертой Хэнтий аймгийн Эрдэнэ сумын баяж Дорж Суланбаатарын хурдан хүрэн буурлуурыг нийслэлийн алдарт байж Нямдаваагийн хос эрдэнэ ажиллагаанд харуулж байгаа. За дөрөв дээр Алтан дуглын эзэн Намсраа Эренбэлгийн хурдан хонгор байгаа. За өнгөрсөн жилийн Хэнтий аймгийн Нориулан сумын төв 100 жилийн баяр наадамд одтой сайхан наадаж олон айраг авчихсан. Яг жилийн өмнө энэ даван дээр хурдан зээр талцаа азарган түрүүлж байсан. Монгол улсын тод манлай байж Ононгийн унаган зээр талцаа азарган түрүүлж байсан. За өнгөний дөрөв үрээ явчихсан. Арын үрээнүүдийн уралдааныг үзэгчдэд бас жаахан сууж байгаад харуулъя. За одоо бас хөндлөн зам гарan дөрөв үрээ бол ер нь нэлээд холгон сулаа явчихсан шүү. За арын үрээнүүдийн өнгөн дээр Хэнтий аймгийн Нориулан сумын Хорлоогийн Баяр баатарын хурдан тод янзаг гэдэг түмэн нь байна. За ард нь хонгор бодоо үрээ харсан шилгээж байгаа харагдах юм да энэ түмэн чинь нарийн. За 120 номертой хээр чинь нэг Банзарагчин Батолтын байна. Увс аймгийн Давс сумын байж Баатарын амар жаргалын хурдан бугуй хээр байгаа аймгийн алдарт байж. За сайхан хул өрөө сараас орж ирсэн харагдаж байна. Энэ голын хонгор өрөөний номерыг нэг харна шүү. За гэрлийн гялбаа ер нь харанхуй үндсэндээ уралдаж байна шүү дээ. Ер нь гэрэл бол ер нь тун тодорхойгүй юм байна. Нар үүлэн загвар орчход байна. За Хорлоогийн Баярбаатарын тод янзаг гэдэг түмэнийх нь бол 5 дээр байгаа. За номеруудыг нэг харна да. За ер нь одоо номероо сайн тогтоож авахгүй бол ер нь нар бол шингэчихэж байгаа юм байна шүү. За 120 номертой Баатарын амар жаргалын хурдан хээр бол энэ хэдэн өрөөний. За хул өрөөний урд дээр явж байгаа хээр нь бол Баатарын амар жаргалын хурдан хээр. За жоохон сүүлдэж байгаа. За 150 хэд юм бэ? 151 нөгөө хонгор өрөөний номер. За 151 Хэнтий аймгийн Дархан сумын Лхагва сайхны амгалан баярын урдан хонгор байна. Сумын алдарт Лхагва сайхны амгалан баярын дэлтэй хонгор амгалан баярын урдан хонгор юм байна. За засмал дэлтэй хол өрөөний номерыг. За хамгийн амар арга бол Баатарын амар жаргалын урдан хоёрыг Банзарагчин Батолд uyсан байгаа. За 140. За 142 номер уу? 140 номер Баатарын амар жаргалын бугуй үрээ байх хэвээр. За 145 номертой Хэнтий аймгийн Баатарын сумын Төмөрийн Болдбаатарын урдан халтар халзан гэсэн байх юм. За хул үрээ энэ байна. Хэнтий аймгийн Өмнө сумын Хамгамбын цомог одохын урдан хул үрээ юм байна. За Баатарын амар жаргалын урдан ээрвэр Увс аймгийн Давс сумын Банзарагчин Батолд ажиллагааны дараасан урдан ээрвэр энэ явж байгаа. За 143 номертой Хэнтий аймгийн Өмнө сумын Хамгамбын цог одохын урдан хул руу сумын баяр наадын нэг айрагтай аймгийн бүсийн уралдааны нэг айрагтай нэг ам уутай урдан түмэн хийн явж байна. За цаа талд нь 132 номертой Хэнтий аймгийн 131 номертой Хэнтий аймгийн Эрдэнэ сумын байж Хан Хэрвагийн ганцлууны урдан ээрвэр Банзарагчин Батолд ажиллагааны тааруулсан Жавхлан чаргын айрагтай бэрхийн ам уутай урдан түмэн байгаа. Сэлэнгийн алдрын унган гэсэн байсан ч байна урдан ээрвэр. За 127 номерт 197 номер байгаа. За энэ нөгөө Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын байж Хэнтий аймгийн Эрдэнэ сумын байж Болдбаатарын наран уугийн урдан зээрд рүү яваад байгаа. За Хорлоогийн Баярбаатарын урдан тод янзаг үрээ энэ эдийн өрөөний өнгөн дээр. За энэ ташуу дээр морд нэлээд байраа сольдог юм байлээ шүү. За Хорлоогийн Баярбаатарын урдан тод янзаг үрээ 5 дээр байгаа байраараа бол. За 6 дээр нөгөө дэлтэй хонгор руу яваад байгаа. За Хэнтий аймгийн Дархан сумын байж. Лхагвасайханы Амгаланбаярын хурдан ан 3 6 дээр. За 7 дээр нөгөө Баатрын амар жаргалын хурдан алтар Хаянгэрвагийн Ганжлооны хурдан хээр гэсэн хоёр ар дээр нь яваад байгаа. Өнгөний түрүү өрөөн дээр очиод Баярсайханы Баярхүүгийн хурдан бараал зүрээ өнгөлөөд байгаа харагдаж байсан. За өнгөний хоёр рүү чи харин бараа сураггүй цаажилсан юм биш үү дээ. Ар дээр нөгөө хоёр рүү холбоотой юм байна. За Намсрын харин бэлгийн хурдан он руу энд яваад байгаа харагдаж байна. За номер бол ер нь ойртож харна гэж байхгүй юм байна шүү. Ер нь бол их л гэгээ муутай болчихсон юм байна. За азарганы уралдаан бас айж хумарцаа, борооны улмаас жоохон айж хумарцсан. Тэр бас жоохон нөлөөлж байгаа шиг байна. За алтан туглын эзэн Намсрын харин бэлгийн хурдан он руу энэ явж байгаа харагдаж байна. Найргийн дөрөв дээр байгаа байраараа бол. За урд талд нь 101 номертой дэлтэн өрөөрөө Хэнтий аймгийн Эрдэнэ сумын Дорж тэрмэн Зуланбаатарын хурдан хүрэн буурал үрээг Нямдаваагийн хос эрдэнэ ойслогод харуулж байгаа. Айргийн 3 дээр хүртэлж байгаа. За харин бэлгийн онгор ард 4 дээр. За өнгөний хоёрон дээр очиод тийм ээ. Өнгөний хоёр дээр нэг очиод нэг үлдэхээр юм шиг байна. За шүтлэн насны мөрдийн уралдаан ер нь 50-аас ер нь буухгүй мэлтэй явж биш өнгөний дөрөв үрээ. За арга чигамдаа одоо ингээд агаар сайхан байгаа, өнгөхөн байгаа ер нь бол хурдан. За ер нь тэгээ чийгтэй бороотой энэ нөхцөлд бол ер нь морь ер нь гой хурдан байдаг. За халуун бөхчм ер нь тэгээд агаарын даралт өөр болоод ирэхээр л морьдын хурд бол нэг жаахан суураад эхэлдэг юм талтай. За өглөө азарганы уралдаан дээр бол яг бөхчм олон таарсан. За соёлын шүтлэнгийн уралдаан бол ер нь нэг уралдаж баймаар сайхан цаг агаартай юм үе тохиож байна. За маргааш өглөө бол 6 цагт их насны морь мордноо. За бас л за чийгэн дээр сайхан уралдах нь дээ. За бор руу чи ер нь байран тавихгүй юм байна. За Хэнтий аймгийн Өмнө Дэлгэрсумын ож Баярсайханы Баярхүүгийн хурдан бор хөтөлсөн хэвээр юм байна оо. 119 номертой мордсон Хэнтий аймгийн Өмнө Дэлгэрсумын аймгийн алдарт Баярсайханы Баярхүүгийн хурдан борог Цэрэндовгийн хаан харангуй уяслагын тааруулсан бор халдвар Сэцэн хааны айраг Адиг Наранбаатарын унган домогтой хурдан бор руу өнгөн дээр байгаа. За ард дээр нэг Баатрын амар жаргалын хурдан эр байхаа тийм ээ. Банзарчин Батулд уяслагын тааруулсан. За Баатрын амар жаргал байж хоёр сай хүрээ мордуулсан да. Хурдан эр аман үзүүн дээр байгаа. За 2022 оны Дундговь аймагт болсон говийн бүсийн уралдаанд бас нэг иймэрхүү бүрэнкэд уралдаад барианд орж исэн шүү. Шүдэн насны мөрдийн уралдаан яг бас. За тэр санаанд орж байна ерөнхийдөө бол. За одоо хөндлөн зам хойшоо гатлана. Хөндлөн зам хойшоо гатлаа. Тэгээд нэг 4 км уралдаад барианыхаа хөл рүү өгсөн дөө. За шүдэн насны мөрдийн уралдаанд арай үзэгч цөөтэй байж магадгүй морь бол хурдан байх юм байна. За Баярсайханы Баярхүүгийн хурдан бар алзан үрээ хөтөлсөн хэвээр энэ тэнцтэйгөр өгсөж байна. Хөндлөн зам гаталж байна. За хээр готолоод авсан да. Хэнтий аймгийн Гашарсамын аймгийн алдаршиж Банзарчин Батул баясгалын даруулж хурдан хээр За зөв талаар нь оруулаад холбоод авсан. Хоёр өн дээр нэг очичвол яасан ер нь. Өнгөний хоёр бол арын мөрдөөс ер нь зайгаа бол хэмжээгүй салгасан шүү. За ер нь бол тэгээ өнөөдрийн уралдаж гурванаас бол хамгийн хурдан энэ шүдлэн насны мөрдийн уралдаан байна да. Газар ч ойрхон байна, хөнгөхөн ч байна, агаар сайхан байна. Тэгээд ер нь галтай уралдааныг хийж байна. За Баярсайханы Баярхүүгийн бор баригдсангүй. Дахиад цаашаа явсан. Дахиад илүүгээр явчихсан. За нэг гурван морины зайтай болоо дахиад хөтлөөд эхэлсэн байгаа. За 131 номертой өрөөнөөс нь амуу зүүнний өрөө чинь за 140 номертой өрөө байгаа. За Увс аймгийн Давс Баатрын амар жаргалын урдын өр хээр алзан өрөө амуу үзэн дээр яваад байгаа. За хээр рүү дахиад ард явж байгаа да. Хаянгэрвагийн Ганжлооны урдын хээр бас энэ арын хэдэн өрөөнд тэр явах хэвээр. За хэдэн дэрсний үзүүр рүү орж ирж байна. За өнгөн дээр Хэнтий аймгийн Өмнө Дэлгэрсумын гэж Баярсайханы Баярхүүгийн хурдан бор халзан аман үзэн дээр нь Увс аймгийн Давс гэж Баатрын амар жаргалын хурдан хээр алзан өрөө явж аймгийн алдарт байж Банзарчин Батулд байсан. За лавхан наадах юм байна өнөөдөр Хэнтий аймгийн Гашарсумын гэж аймгийн алдарт Банзарчин Батулд. За түрүү хонгор соёл ер нь үзүүр авч уралдаж байгаа зурхай дээр дайруулаад аман хүзүүнд уралдсан. За Болд гэрлийн хурдан бор гэж айргийн дөрөв турдлуулсан. За шүдлэн насны мөрдийн уралдаанд арын бөө өрөөнд төр хоёр хээр дахиад явж байгаа. За энд ингээд бугаан алтур аман хүзүүнд гараад ирсэн. За дэрсний үзүүр рүү орж ирсэн. За энэ дэрсийг гарчих юм бол тэгээ ер нь зам бол ер нь сайшаан сайхан болоод явчихна да. За Хэнтий аймгийн Өмнө Дэлгэрсумын гэж Баярсайханы Баярхүүгийн хурдан бор алзан үрээ өнгөн дээр аман хүзүүн дээр Увс аймгийн Давс гэж Баатарын амар жаргалын хурдан хээр алзан үрээг аймгийн алдарч Банзарчин хотод байцлагын даруулсан. За ер нь суух зав өгөх юм уу дээ. За суулаа гэхэд ер нь тэгээд очихооргүй шахуу болчоод баг шиг байх юм. Өнгөний хоёр ч бас арай л хурдан байгаад байгаа юм шүү. За хойшоо ер нь их үлдчих юм бол ер нь газар бас нэлээд татвархтай байгаа. Өнгөний хоёр өрөөн дээр энэ хурц цугаа бага насны адуун дээр хүрнэ гэхэд бол хэцүү шүү. За ер нь уралдаж баймаар сайхан зунтай газар байна Хэнтий аймаг бол за өнөө жилийн Монголын 21 аймгийн нэлээд хэдийн тойрж үзэхэд бол Хэнтий аймаг шиг зуншилтай сайхан аймаг л ер нь алга байх шиг санагдсан шүү. За эртэхэндээ бол говийн бүсийн аймагуд бол сайхан байсан. Тэгээд Хэнтий аймгийн ер нь бүх сум дээр нь жигдхэн сайхан ногоотой зунтай юм. Арга байхгүй нэг наадмаа хийж гэсэн шиг ийм 3 өдрийг бас бурхан хайрлсан байна даа өнөөдөр. За, хөндлөн зам гатлаад. За, одоо нэг 3 км бол байгаа байх шүү бариараа өгсгöd. За, Хэнтий аймгийн түгт 102 жилийн ой, Ардын хувьсгалын түгт 104 жилийн ойн баяр наадмын хурдан шүдлэнгийн уралдаан Хэнтий аймгийн Өмнөлөр сумын хувьяач Баяр сайхны Баярхүүгийн хурдан бор халзан хүрээ өнгөн дээр ам үзүүн дээр нь Увс аймгийн Давс сумын хувьяач Баатрын амар жаргалын хурдан хээр халзан хүрээг аймгийн алдарт хувьяач Банзарагчийн Батболдын хувьяаслагыг тааруулсан. За, өнөөдрийн уралдаан дээр нь лавхан лавтай 3 хайрыг авах нь бол ойлгомжтой болчлоо. За, түрүү хонгор хүрээгээ ер нь ам үзүүн дээр Банзарагчийн Батболдын хувьяач даруулсаар байгаад үзүүр дээр нь ингээд дайруулаад нэг илүү гаргаж аваад тэгээд яг зорхой дээрээ эргэж Хэнтий аймгийн Баян Утга сумын хувьяач Дамбадарчагийн Чулуунбаатарын хурдан бор саарл хүрээ хоёр дахь нь түрүү магнаа болсон байгаа. За, яг зорхой дээр дайрсан. За, хээр халзан хүрээг хоёр талаар нь шухраад дахиад авахулсан да. За, бор халзан хүрээ бол гүйцэгдэхгүй ухтаа ихэж нөөцтэй явж байгаа одоо байлээ. За, малын эмч Адиаг Наранбаатарын эрэгтэй нараа гэж ярьцгаадаг да одоо мориныхон бол Адиаг Наранбаатарын унаган тамгатай юм сүнтэй заран тамгатай хурдан бор халзан хүрээ ингээд бүр салгаж байна. Энэ бол зүгээр гар хөдөлгөлгүй яваагараа салж байгаа одоо хангараараа ингээд салаа явж байгаа одоо шүү дээ. За, ер нь дүүрэн тавьтай явж байгаа одоо хээр халзан хүрээг дахиад шахуулсан да. За, тохох үед бол бор халзан хүрээнээс дахиад нөөц гарч нь бол ойлгомжтой харагдаад байгаа юм. За, цог бадрахын хаан харангуй гэдэг үеч Тэр хаан харангуй гэдэг үеч ойслогыг харуулж байгаа аймгийн алдарт үеч Баяр сайхны Баярхүүгийн хурдан бор халзан хүрээ. За, хүргэлгүй хөдлөөд байна. Унаган эзэн өнөөдөр улсын баяр наадмаас анхны айргаа авчихсан шүү дээ. Адиг Наранбаатар гэдэг хүн бол хязгаарлалт насны морьдын уралдаанд хурдан халзан хүрээг айргийг тавд урдлуулсан. Хэнтий аймгийн Жаргалтхаан суманд одоо адууны үржүүлэг хийж байсан. За, Санжаагийн дөрөв дахь хурдан айл хүрээ гэдэг бол Адиг Наранбаатарын унаган адуу байх хэвээр. За, Баяр сайхны Баярхүү Цэрэндагвын хаан харангуй хэдхэн хоногийн өмнө одоо мэлалга бас сайхан баяр наадмыг Хэнтий аймагтаа хийсэндээ. За, хээр халзан хүрээг захиад талаар нь тохуулсан. Банзарагчин Батболд Цэрэндагвын хаан харангуй гэдэг хоёр байж л уралдаж байна да өнөөдөр чи харин нэг. За, түрүүн бол зүгээр Батболд. За, Батболдын оюуны хурдан саарл хүрээ бол өнгө авч оролцсоор байгаад нэг ам үзүүн дээр гарч ирээд дахид дайраад тэгээд дөрвөлсөн байгаа. За, бас л Банзарагчин Батболдын хонгор хүрээтэй их уралдсан. За, Банзарагчин Батболдын оюуны Баатрын амар жаргалын хурдан хээр халзан хүрээ ам үзүүн. За, хонгор хүрээг бол Хэнтий аймгийн Гашар сумын оюучтай холбооны тэргүүний нэр дээр тавьсан харагдаж байсан. Өөрийнхөө унаган тамгатай хурдан хонгор хүрээг. За, тогтой машин тулдаг хоёр түмэн их л байна да өнөөдөр. За, ер нь ч бол ер нь тэгээд дараа улсын бүсийн уралдааныг ер нь зорж уралдах хэвээр адуунууд юм биш үү дээ. Ер нь миль бол үнэхээр өндөр адуунууд байна шүү энэ хоёр шүдлэн бол ер нь. За, ер нь 50 мильтэй л ер нь тарлаад байгаа шүү. За, ялгалтын хашааны хажуугаар орж ирсэн. Одоо бол ер нь зай бол тун ойрхон шүү бариар ойртоод. За, Хэнтий аймгийн түүхт, Хэнтий уулын аймгийн түүхт 102 жилийн хойд зориулсан их баяр наадмын шүдлэн насны морьдын уралдааны түрүүч Зорхооны улир өгсөж эхэлсэн. Хэнтий аймгийн Өмнө дэлгэр сумын уяач Баяр сайхны Баярхүүгийн хурдан бор халзан хүрээ хөтөлсөөр орж ирж байна. За, аман үзүүнд нь Хэнтий аймгийн Ганшир сумын аймгийн алдарч Банзарагчин Батболдын уяс Увс аймгийн Давс сумын уяач Баатрын амар жаргалын хурдан хээр халзан хүрээ өнөөдрийн уралдаанд 140 номертой мордож аман үзүүн дээр гарч ирсэн. За, өнөө жилийн бэрхийн наадамд бас энэ Банзарагчин Батболд сайн наадсан гэсэндээ түрүү амуу 102 шүдлэн орсон гэсэн. За, өндөр мэлтэй явдаг хоёр мундаг үрээтэй байна гэдээ болдоод байсан. Энэ хээр халзан хүрээ. За, бор халзан хүрээ хөдөлгөж байгаа үзэгч харж байгаа хаа. 52 3 4 за 55 өнгөлзөө тарлаад ингээд түрүүлж байгаа юм байна. За, ингээд улсын адууны бараг мэлээ түрүүлж байгаа юм шүү. Хэнтий аймгийн Өмнө дэлгэр сумын уяач Баяр сайхны Баярхүүгийн хурдан бор халзан хүрээ Хэнтий аймгийнхан баяр наадамд ингээд хол сайхан түрүүлж байна, тарал түрүүлж байна. За, аман үзээ Увс аймгийн Давс сумын уяач Баатрын амар жаргалын хурдан хээр халзан хүрээг Банзарагчин Батболд уяач аман үзээнд урдлуулж байна. За, 3 4 өрөөндийг харъя. За, 101 номертой Хэнтий аймгийн Эрдэнэ сумын байж Дорж дэрмийн Цуланбаатарын хурдан буурал байгаа бох та. За, Дорж дэрмийн Цуланбаатарын буурал айргийн 3. За, айргийн 4 Хорлоогийн Баярбаатарын хурдан тод янзах цавдар үрээ дөрвөөр орж байна. Хэнтий аймгийн Нурилан сумын Хорлоогийн Баярбаатарын цавдар үрээ. За, аймгийн наадмын анхны айраг авч байгаа хаа. Баярбаатар алдарт. За, ингээд эхний дөрвөөрөө орсон. За, Намсрай 20 бэлгийн хурдан хонгор үлдчихсэн юм бах та. За, 5 6-гийн 2 ойрхон юм байна. Жаахан удацсан да. За, зөв талдаа хонгор нөгөө Хэнтий аймгийн Дархан сумын Амгалан баярын хурдан хонгор 6 алдсан. За, 5-ын хүрээ ямар орчив да. Сартай зэр дээр орчихсон шүү. За, баярыг өөрийгөө үзэж байгаа танилцуулахгүй. Намайг Хэнтий аймгийн Нурлан сум баяраад залуу Баярбаатар гэдэг. За, ямар удамтай адуу билээ? Энэ Төв аймгийн Арван сумын Батбаатар ах маань авч өгсөн. Найзаас. Арал тамгатай. Тий. За, бэрхийн наадамд хэд орсон бэ? 5 дахь суурь. 5 дахь суурь. Тий. Дөрөв урал дөрөв орчихсон юм ажил. За, баярлалаа, амжилт. За баяргаа өөр сайхан танилцуулахгүй. За, баярлалаа. Би Хэнтий аймгийн Өмнө сумын аймгийн алдарт яач Цэрэн дагвын хаан гарах гэж юм байна. За, Бар халзан үрээ. Одоо тав сайхан дөрвөлөөдөө, тийм ээ. Бар халзан үрээ. Яг Наранбаатар уу? Тий, Наран эмчийн Зандуу газрын төл. Баяр хүүгийн үрээ явах. Энэ жил хэдэн оролцож байгаа? Хоёр дахь оролцож. Өмнөх хүрэл дандаа яаж оролцоо? Ам үзсэн. За, баяргаа амжилт. За, баяргаа өөр сайхан танилцуулахгүй. Аргийн 3. Аргийн 3 орлоо тий. За, өөр юм сайхан орлоо. Би Хэнтий аймгийн гал шарсан Монгол Эрдэнэ сумын алиар Дорждэрмийн Цолонбаатар гэж юм байна тий. За, хүрэн борлын удам. За, хүрэн борлын удам би нэг дугараа мандагаас гүүн гэсэн дэрс. Тий. Тэгээ над дээр ирж гарсан тийм. Яг гоё. Дааганд оруулж ирсэн. Нүдэн Эрдэнэ сумынхаа наадамд түрүүлээд улсад нэг 70 гарнаар ороод хавар энэ цэцэн ханыгаа өмнөд бүсэд түрүүлсэн. Тий. Аа болох юм гэсэн түрүүлсэн. Тэгээ одоо баярлалаа. За, их баярлалаа. Та бүхэнд ажил амжилт. За, баярлалаа. Сайн байна уу? За, баярлалаа. Баяр сайхан танилцуулахгүй. За, би Хэнтий аймгийн Дархан сумын лаг сайхан амгалан баяр гэдэг юм байна. Ямар удамтай одоо онгор? Энэ миний унаган үрээ. Тэгээ эцэг нь энэ бэлгүүн гэрэл найз маань цэвэр бар газрын төл. Дунд говийн гаралтай. Тий, дунд говь. Тий. Баярын бэлгүүн гэрэл. Тий, отхон баярын гэрэл. Эх нь болохоор эх нь миний өөрийн унаган. Даах шүтлээр өмнө яаж оролцсон бэ? Энэ одоо ер нь битүү. Яг энэ жил л оролцож. Нод нэг дааган нэг сумынхаа наадамд оролдуулаад тэгэл бүр оролдог. Тий. За, баярыг амжилт. За, баяр хүргэе. За, үзэгчид өөрийгөө сайхан танилцуулахгүй. Аа, Хэнтий аймгийн Хэрлэн сумын яриат Хаян хэрвагийн ганцлан гэж юм байна. За, хэрвээ удам мөчлөг. Энэ Сэлэнгэ аймгийн Алдар гэдэг хүний унагаа. Энэ жилийн нөгөө завхан шаргын аман хүзүү. Тэгээ манай энэ Батболд уяач дүү маань авчирч өгсөн. Тэгээд сая нөгөө 3-2 орсон номероос цосон байсан байна. Тийм байна уу? тий энэ миний үрээ. За, 6 үрээ ороод ирчихсэн юм байна. Хэнтий аймгийн Түг 102 жилийн хойд зориулсан хурдан шүтлэн насны морьдын уралдааны түрүү үрээ Хэнтий аймгийн Өмнөдгэр сумын байж Баяр сайхны баяр хүүгийн хурдан борон үрээ Бараал зүрээ Адиг Наранбаатар унган бараал зүрээ түрүү магнаа болж байна. За, Хэнтий аймгийн Эрдэнэ сумын байж Хаян Хэрвагийн Ганчлууны хурдан хээр үрээ аман хүзүү номероос солилцооцсон юм биш үү? Ганчлууны хээр үрээ аман хүзүү юм байна. За, айргийн 3-аар Хэнтий аймгийн Хэрлэн сумын байж Дорждэрмийн Улаанбаатарын хурдан хүрэн буурал руу орсон. За, айргийн 4-т бол Хэнтий аймгийн Нориулан сумын байж Хорлоогийн Баярбаатарын тод янзаг гэдэг түмэн орсон. За, айргийн 5 6 дээр одоо Хэнтий аймгийн Дархан сумын хонгор үрээ. За, тэгээд Баатарын амар жаргалын хээр үрээ хоёр бол комисс шийдэх юм шиг байна. Өмнө дэлгэн сумын уяач Баяр хүүгийн бар халзан Хэрлэн сумын уяач Мандуудын хээр Хэрлэн сумын уяач Солонбаатарын буурал Нориулан сумын уяач Баярбаатарын тав янзан дээр Дархан сумын уяач Амгалан баярын хонгор нэг 2 3 4 5 дугаараар тус тус эзэлсэн өнөө хурдан хөлбүүдэн гүбрийн шиг туурайгаа үжиг мөртийн халин цаалан нисэг нэгэн адил одор бороо шүүгэн шаагууч аялын шалгаан гэлмэн Нэгэн тохомтой хойхон жаахан нэрвэстэй найман ганцаа сагсан зуулан найман настай хүүхдээ баярлуулан найн наадмын хойно өмнө цолдууж байгаа энэ хурдан хөлгийг хайнардын сайхан шинжийг хэлбэл чулуу дайралдахтан бүтэж нэгэн үцээгүй мөгчөн нэгэн халуунд нь хашиж нэгэн үцээгүй жонон нарыг унаг байхад жоохон шаргыг хэвлийд байхад уяагаараа удамтай удамаараа хурдтай тоо сайхан чихээ солбол зуулан төмрөг хархан нүдэ тормол зуулан шашир сайхан дэлээ сагсан зуулан шалан сайхан сүлээ самбал зуулан улаан буг шиг цойлоод ирдэг усны заг шиг жилзээд ирдэг хангай буг шиг харайгаад ирдэг хамсан сум шиг шуугаад ирдэг ханшмай их баяр цэндэл наадмын тодмогной торгон жолоо баярын магнай бат идэр хурдан хүлээ.